Эхний мэдээг танилцуулъя. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ аялал жуулчлалын салбарынхантай уулзалт хийлээ. Цар тахалтай холбоотойгоор тус салбарын орлого өнгөрсөн 2 жилийн хугацаанд 70% буурсан. Дэлхийд дахинд аялал жуулчлалын салбар сэргийг хандлагатай болсон энэ цаг үед Монгол улсын хувьд ч төр хувийн хөвшил хамтраад тухайн салбараа босгож ирэх нь чухал. Тиймээс ирэх 2 жилд засгийн газар аялал жуулчлалын салбарыг онцгойлон дэмжин гэж мэдгдлээ. Улцлтийнхэнд ерсэд Оюрдэн өнгөрсөн 2 жил Монгол улс төдийгүй дэлхийд дахин амаргүй цорилтууд тулгарч эдийн засгийн хүндхэн цаг үеийг даван туулж байгааг онцлоод хөгжлийг хязгаарлаж хүчин зүйлсийг арилгах хүрээнд хэрэгүүлэгч чиглэлийн нэг болох аялжуулчлалын салбар засгийн газар ирэх 2 жилд онцгой анхаарч ажиллахаа илэрхийллээ. Мөн аялжуулчлалын салбар төрөөс хэрэгжүүлж байгаа ажлууд бодит нөхцөл байдал тулгарч байгаа бэрхшээл хэтийн төлөвийн талаар оролцогчдод мэдээлэл өглөө. За сүүлийн 2 жил гаруй хугацаанд зогсон байдалд орж хорлого нь огцон буурч бодит хохирол амснаас аялжуулчлалын салбарт төр засгаас дэмжлэг нэг шаардлагатай бас нэг аж ахуй нэгжүүдийн төлөөллөд хилж байна. Цаг тахлын үн буюу 2019 онд 1.6 их нийтийн орлого олож дотоодын нийт бүтээгдэхүүний 7.2%-тай тэнцэх мөнгөний урсгал эргэлдэж байсан энэ салбар хоёр гацснаар за Монгол төдийгүй за дэлхийн хэмжээнд салбарын орлого 70%-аар унсан байна. Нэг жилийн өмнө би үүрэг садахгүй бол тэ ажиллах гэж хэлээд байсан шүү дээ. Одоо наад тэр Turkish Airlines нэг заяа. Одоо хэвчээ. Тэгээд яг бусад одоо жишээлбэл энэ Seoul өдргээд бусад зөндөл одоо олон боломж төслүүд байж байгаа шүү дээ. Заавал ягаад Европын нислэг энэ нөгөө Оросын холбооны улсын бас юм юм өөтэй байх үед ингээд одоо наад чи ойлгомжтой шүү дээ. Айл чи юу жуулчд очиод зөөж авах гэж байхгүй шүү дээ. Эхлээд шууд тиктүүд зарагдчих таахгүй бүр бүгэлж надад чинь айгүй хотелтой юутэнд хамтал одоо бүгэлдэг шүү дээ. Тэр боломж юу нөхгүй болохоор чинь яаж хүмүүсийг авчрах маркетинг хийх юм бэ? Ойлгомжтой таахгүй л гэж. Аль ч ус тийм л байдаг шүү дээ. Тэгээд тэрийгээ тэгээд нээжэлтэй тийм. Юу нь болох болохгүй гэдэг. Болохгүй юм байхгүй 500-850 болгоод 7-3 удаа нэслэх нээлттэй байгаа. Энийг чартер нэслэхүүд хэдэн ч удаа хийгдсэн нээлттэй байгаа. Тэр бол агарын төрийн үүсгэл тав болгочд юу нөхөхгүй. Манай талаас одоо чартер нэслэхийг хідээс нэмсэн нээлттэй байна. Солонгосын зах зээл гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ дөр хоёр улсын засгийн газар хоорондын хилцээр гэж юм байдیں۔ Хоёр улсын засгийн газар болж байна. Тэн дээр хоёр улс хоёр талаас багтаамжаа тохироод тавьдаг юм байдیں۔ Тогтмол нэслэгээ тэгэл юу байгаад нээчих болтуул юм уу? Тодорхой хэмжээний алдагдaltaй байсан ч гэсэн тэгэл хийгээл явчихгүй. За хойлголоо бид нар ойрын үед уулзалтанд нэгэд нээхтэл юм. Үл хөдлөх хөрөнгө болон бусад төрлийн татвараас улаж компаниудын дансыг хааж байгаа нь орлого олоход хүндрэлж байна. Нийгмийн даатгалын шимтгэлийг 2020-2021 онод төлөвлөгдөөгүй хөрөнгөлөгцөн үр төлбөрийн хугацааг нь хойшлуулж өгөх агарын тээврийн үн тариф за тэр дундаа Монголын иргэний агарын тээвэр компани Европын орнуудын холбогдох гол нислэг болох Франкфурт чиглэлийн үн тарифыг хэд өндөр за судал олохгүй ба төрөөс цогцолт хийж өгөхийг хүсэж байна. За аж ахуй нэгжүүдийн төлөөлөл жишээ баримтыг ярьж зарим асуудлыг газар дээр нь шууд шийдвэрлэлээ. Татрын энэ ангиллууд өдөр аялал жуулчлал зочид буудал шүү. Эсвэл цэрл уужлаа. Зочид буудал яг ийм ангиллаар нь одоо мэдэгдлөгдсөн байгаа хаацсан байгаа бүх асуудлыг одоо энэ шийдвэрөөр цуцлан дон дуустлаас хахгүй. Ийм шийдвэрийг гаргахаар ингээд юм боллоо. Тухайн байгуул бүр өөрийнхөө харьцдаг манай одоо нийгмийн даатгалын салбартайгаа өөрийнхөө мэрэгжилтэнтэйгээ хамтарсан гэрээгээ байгуулад төлбөрийн графика тохироод тэгээл явчихар гэж. Тэр нь хэдий хэмжээгээр байж болно уу? Тэр та нарын өөрсдийн чинь л яг одоо санхүүгийн нөөц бололцоогоос нь шалтгаална. Айл ал талтаа буулт хийж өгөөд айл ал талтаа ойлголцоод хамтын гэрээгээ байгуулад ингээд явъя гэсэн ийм сандыг гаргаж байгаа юм аа. Улцлын төгсгөл ерөнхий сайд Оюрдэн энэ салбарыг өнгөрсөн 2 жилд хэвтэрт орсон. За 92 жилд засгийн газар бүх чадлаараа дэмжиж босгож ирнэ. За аялжуулчлалын салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа компаниудыг 500 тэрбум төгрөгийн зээлийн хүүгийн зүрхэнд за төрөөс татаас өвчжүүлчдэд COVID-19 шинжилгээ, вакцинжуулалтыг хийх тусгай үйлчлэгийн нислэгийг 4-5 том эмнэлэг нэгдсэн байдлаар зохион байгуулах бүрэн боломжтой гэсэн юм а. За дэлхийн дахинд аялжуулчлалын салбар зэрэг хандлагатай болсон энэ үед за хувь хөшөлтэй хамтраад энэ салбар босгож ирэх нь чухлаа гэдгийг Монгол улсын ерөнхий сайд төгсөлд нь онцолсон юм а.